Охин цэндэдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж нөхөр Соёл-Эрдэнэ болон ээж Өлзий цэцэг манараас нэгэлсэн хүндэтгэл элгээснийг зориулахаар залгаж байгаа. Жижигээс болон амьдралынх нь эрхэм бахархал болсон ханиас нь байна уу? Сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Одоо. За, Цэндээ мөн үү? Тийм ээ. За, Цэндэдээ өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хоцгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал тусдаа мэндчилгээнээс холбогдож байна. Мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, дөрөв өдрийн ээж маань ярьжсэн. Юу гэж тэр ээж юм болов. Нарыг атгаж ирсэн юм миний охин, насыг минь хучиж ирсэн юм миний охин, нартад дулаан явуулах л гэж ирсэн юм миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх л гэж ирсэн юм миний охин, хүж дэлхийн цэцэгсээр сэтгэлийн чимээд хүрч болох оргил бүхэндээ итгэлээрэн дүүлээрэй. Хүмүүн бүхний харцанд од болон гялалзаад хүслийн цагаан оргилдоо хун шувуу шиг дивээрэй. Хайр дүүрэн эрхэмлэл ухаалаг наран болсон энхрийнхэн охин чамдаа маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон эрхэмсэг ээжийн шүтэн Өлзий цэцэг магаас нь мөн эрхэм сайхан амьдралын эрхэм сайхан насны ганцхан хань чамдаа энэ ард хорвоод ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Учир ч надад цаазалхаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Үерлэн энэл хорвоог хайртай ханьдаа хайр итгэлээр дүүргэн байж бэлэглэе гэж хүндэтгэсэн хань соёл маагаас нь мөн элбэрэл шүншигтэй сүүн бурхан ээждээ төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү ээжээ гэж үр хүүхдүүдээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Ээждээ, ханьдаа, үрстээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Байна уу? Баярлалаа, баярлалаа. За, тэгээд энэ хорвоогийн эрхэм нандин бүхнийг хүндэтгэн хүсч охинд маань нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Хоёулаа дуугаа сонсч нэг жаахан тайвширчаад араас нь сайхан сэтгэлийн үгээ хэлье дэх үү. За, тэгээ. За. Хясны өөрчлөнгийн хөлөөсийг ханзалж ирсэн. Хүслэн дутуу хорвоогийн хүлээлтийг хэнзэлж төрсөн. Хайлан урсмаар охин өрмөн, хайлан уярмаар охин дэс минь. Эгийнхээ энгэртэн өв чэнэрвлэн эрдэнийн совдон нулимсаар улж, эцгийнхээ элгэн цус тунруулан эрдмийн долоон өнгөөр дуулж ирсэн. Эрхэмсэг охиноор бахархаж явдаг шүү. Энэ хорвоогийн хамгийн сайн охин, энэ хорвоогийн хамгийн сайхан ээж, хамгийн сайн гэргий бол миний л охин, миний л хань, бидний ээж хайртай шүү. Гэр бүл хайртай бүхнээс нь. Хээрийн салхи хоргомоор чи сайхан бүсгүй. Хэний ч өмнө бардам зогсох чи үзэсгэлэнт бүсгүй. Ханш цагаан инээмсэглэлтэй чи гоо бүсгүй. Халх Монголын чимэг болсон чи бардам бүсгүй. Харц нийцэн сайхан уярмаар чи минь танхил бүсгүй. Хайрын сэтгэлийн илчлэмээр чи минь үнэнч бүсгүй. Хамт дан болзоон зогсох янга бүсгүй. Харгасан үсний чинь үнэрт согтмоор чи тансаг бүсгүй. Хээтэй торгон дээлний чинь шаглааг гайхмаар чи уран бүсгүй. Хэн зэдсэн хайран чондол илчилмээр чи сайхан Монгол бүсгүй. Хамтдаа орчлон туулах тууштай хань минь хайрын шүлэг тэрлүүлсэн үзэсгэлэнт хань чамдаа ханиас нь элбэрлэсэн бурхан ичигээс нь хамагаас хайлан үргэлжлэл үрсээс нь хан цэнгэр орчлонгийн дэлгэр дүүрэн бүхнийг ерөөн хүсье. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн залгиж яваарай. Дэлгэр сэтгэлдээ дэндүү хайлан эрхэмсэг энхрийн үргэлжлэл охиндоо ханьдаа ээждээ хайртай шүү. Хайртай бүхнээс нь хүндэтгэн зориуллаа. За тэгээд орчлон хорвоогийн онцгой дэлгэр их жаргал бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд эрхэмлэн байж хүсье. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. За тэгээд ичидээ ханьдаа үрсдээ зориулан хэлэх үг байна уу? Бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. За ямар ч ээжтэй болон ханьдаа өнөр баярлалаа. Яг аймар толгонд юм байна. Тэгээд нэг өнөө нөө баярын манай өдөр. Тэгээд манай амжихгүй бүр өдөржин гүйж үзээ. Сая яг ингээд ярьсан аваад арай тийж залцаахгүй. Ээж болгон ханьдаа хүүхдүүдээ дээр нь маш их хайртай миний амьдрал байгаа. Миний амьдрал тэр өртөө хийж юу зөвшөөрөх байхгүй юу? Би нөгөө ганц хүүхэд. Аавыгаа удаагүй байгаа. Тэгэхээр ээж манаас надад өгсөн ганц үнэт эрдэнэ. Тэгэлгүй яах вэ? Хань маань бол ганц түшиг дэлгүүр байхгүй юу? Тэгээд тэр баярлалаа. Та маань аз маань байдаг болохоор өнөөдрийг би байдаг шүү. За тэгэлгүй яах вэ? Тэгээд мэдээж охиных нь, ханых нь, ээжийнх нь эрхэм сайхан сэтгэлийн сайхан үгс дотроо болвол мэдээж багтаж ядаж байгааг мэдээж гэр бүлийнхэн нь хайртай бүхэн нь ойлгож байгаа. Тэгээд танд болон таны амьдрал гэр бүлд энэ орчлонгийн гэгээн бүхнийг хүсье. Хорвоо ертөнцийн хором мөчвөрийг дандаа хожиж, дандаа жаргалтайгаар урагшаа алхан гэршиж, эрхэм амьдралынх нь хором мөчвөр дандаа жаргал байхын жаргал дүр ерөөлөг өргөе. Тэгээд дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Сайн сайхныг хүсье. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан үгээ бас хайртай бүхэнтэйгээ уулзаад тэгээд хуваалцах байх аа. Тэгээд энэ хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг охиндоо гэж хүндэтгэл бэлэг зориулан өрөөсөн ичид нь эрхэм сайхан насны ганцхан ханьд нь нартын үргэлжлэл үрсдэн нарт хорвоогийн нандин эрхэм дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.